дунд жилийн хүү 21% байсан. Яагаад бид энээс гарч болохгүй байна вэ? Тэгээд түрүүний тэр манай бас шилдэг эдийн засгт маань түрүү хэлж байна. Их хурл буруутай үнэн. Энэ асуудлыг ажил хэрэгч байдлаар асуудлыг ярихгүйгээр бүлэглэл, фракц, намын өнцгөөс асуудлыг хандаад байдаг. Үнэн. Яг энийг их хурл дээрээ жинхэнэ мэргэжлийн хүмүүсийн дүгнэлтийг, шинжээчдийн дүгнэлтийг гаргаж ирээд дүгнэлтэд тойроод хэдүүлээ яах вэ гэдгээ ярилцъя л гэж байгаа. Хэн нэгэнд буруу дохох мох инээ тэрэ гэж гэхээсээ илүү энэ дээр гаргалгаа юу байна вэ? Их хурл нь энийг ярих хэрэгтэй. Та нарт энэ 22-ын яг энэ Монгол одоо банкны 22 дугаар зүйл байна л да. 22-ын 2-т нь Монгол банк гадаад валюттай харьцах төгрөгийн ханшны бодлогыг тодорхойлж хэрэгжүүлдэг гэж байгаа. Улсын их хурл өмнөөс нь очиж хэрэгжүүлэхгүй. Бодлогыг харин баталдаг. Бид буруу бодлого баталсан юм уу? Хэрэгжүүлэхдээ тэд алдаа хийгээд байгаа юм уу? Энийг нүүр тулж ярих хэрэгтэй. Түрүүн залуучууд маань бас ярьж байгаа л да. Би бүр санал нэг байна. Өнөөдөр зүгээр энэ нэвтрүүлгийг хүлээж аваад биш, мэрэгжлийн одоо банк санхүүгийн байгууллагууд нь өнөөдөр их хурлд маш хүчтэй шахалт үзүүлэх хэрэгтэй. Сонгогчид өнөөдөр сонгосон гишүүн болгондоо миний 100 төгрөг болгоноос 25 төгрөг алга болчлоо. Миний буруугүйгээс болж. Асуух хэрэгтэй. Дээр нэмээд гадаадын хөрөнгө оруулагчид хөөгөөд явуулсан гэж ярьж байна. Ийм мэрэгжлийн биш байдлаар бид яриад эхэлвэл цаадуулч инээлдэнэ. Эдийн засаг хүндрэлэл гэвэл буцаад бүгдөө мөнгө аваад гарчил байгуул энэ анханасаа хөрөнгө оруулалт биш байна. Хөрөнгө оруулалтын гэрээ хийгдэг байна. Энийг барууны хэлдгээр хот маны гэж ярьж байгаа. Халуун мөнгө. Зүгээр л эдийн засаг жоохон хөөсрөхлөөр нь ашгаа хийж аваад гараад явдаг. Энийг харин эдийн засагт оруулахгүй тулд Монгол банк засгийн газар байдаг. Та нар бодоод үз. Оюу толгой 10 жил гэрээ хийсэн гэж ярьж байна. 4.1 тэрбум доллараар энэ гэрээг босгоно гэж байгаа. Өнөөдөр 8.4 тэрбум болцсон. Энэ биднээс зөвшөөрөл авахгүй хууль зөрчил 4 тэрбумыг нэмснээрээ энэ 4 тэрбум болгоны 1.2 тэрбум доллар нь бидэнд өр болж байгаа. Нөгөө гадагшаа гарч байгаа валют чинь ихсэн. Энийг их хурл дээр ярих хэрэгтэй. Бидэнд валют одоо гардаг үе хаалга нээлттэй байна. Далдуурхайн 4 тэрбум доллар гэж хөрөнгө оруулалт нь орж ирээсээ яагаад орж ирэхгүй байгаа юм бол харин өнөөдөр энэ Алтан уугийн ерөнхий сайд нь байна, энэ засгийн газрын бас ч гэж ингээд монголчуудын төлөө бас хилцэх гээд ингээд учир жанцангаа ярилцаад байгаа юм болоо да. Шуурхаахан шиг өмнөх улсууд шиг ингээд гар үсэл зурчихгүй байна гэдэг бас ч гэж эх орончийн үнэр байна уу да. Та нар боддоо энэ далдуурхайн 4 тэрбум доллар орж ирэх юм бол энэний 34% нь бидэнд жилийн 7% хүүтэй өр болж гадагшаа гарна. За тий. Энэ нөгөө хараа та нар оюу толгойг одоо магтаад айгүй олон хүн ярьдаг л да. Би бас муулахгүй. Тэгэхдээ монголчуудын эрх ашигыг ярив. Та нар бод 120 сая долларын татврын өртөө байна. Найзаа чи төлчөөч гэхэд яаж бид дээрдхүүлж байгаа? Энэ асуудлыг яагаад ил тод ярьж болдгүй юм бэ? Энэ болгон бүгдөө биднээс гарч байгаа долларууд шүү дээ. Энийг мэргэжлийн байгууллагууд нь их хурл дээр мэргэжлийн дүгнэлт гаргаж та нар хүчтэй шаардах ёстой. Яагаад энэ эдийн засгийн хүрээлэн гавьяат эдийн засгт нь яагаад таг дуугаа гэдэг бүгдөө бие үнэлэгчд биш шүү дээ. Энийг ил тод ярья. Энэ дээр бидний эрх ашиг байна уу гэж асуух эрх нь бидэнд байгаа. Би хэнийгч муулсангүй ямар ч хөрөнгө оруулагчийг гар гисэнгүй. Ганцхан монголчуудад эрх ашиг нь хаа байна гэдгийг асууж байна. За баярлалаа. Энд хэн ч хариулдаггүй. Энэ талаар бид бас тааштай нэвтрүүлэх хэрэгтэй байна гэж ингэж ойлгож байна. Энэ бол яг валюттай холбоотой. Энэ нөгөө төрөний бодлогын хүн нэмэгдсэнтэй холбогдуулаад орхон захирлаа жишээ нь одоо таавал одоо манай томоохон анхны арилжааны банкуудын одоо захирал тэгээ одоо энэ танаа банк одоо жишээ нь яаж хүлээж авдаг вэ? Хүлээж авч байна. Танаа үйлчлүүлэгч харилцагчдтай энэ дээр ямар бодолтой байна? Ер нь бол Монгол банкны яг өөрөө бие дааж хэрэгжүүлж чаддаг цөөхөн хэдэн арга хэмжээний нэг нь мөнгөний бодлогын одоо хатуу бодлого юм уу зөөлөн бодлого явуулах юм байдаг. Тэгэхээр хүү нэмснээр бол мэдээж хэрэг банкуудын зээл олох сонирхол бол буурах ёстой. Ягаад гэвэл одоо ямар ч эрсдэлгүйгээр ямар нэгэн үйл ажиллагааны зардалгүйгээр хадгаламж харилцагчдын мөнгийг одоо төрд Монгол Төв банкнд хүүтэйгээр өндөр хүүтэйгээр байршуулна гэдэг маань зээл олгох цаанаа тийм сонирхлыг бол бууруулж өгнө л да. Тэр утгаараа зах зээл дээр байгаа тэр хөрөнгийг татж идэг. Хэрвээ эдийн засгийн өсөлтөө дэмжихүүгээд бодлого явуулах юм бол хүүг бууруулж зах руу улам их төгрөг нийлүүлж ингэж явах хэрэгтэй. Гэхдээ энэ нь өөрөө дахиад нөгөө валютынхаа орох гарах урсгалтай уялдаж явахгүй бол одоо нэг
өндөр байна гэж үзээд буруу тооцоол хийгээд хит их хэмжээний төгрөг нийлүүлэх юм бол эргээд нөгөөх нь богино хугацаанд ямар эффект өгж байгааг бид харсан. Тэгэхээр зэрэг энэ бол мөнгөний нийлүүлэлтийг бол сая биш магадгүй жилийн өмнө тэр ханш одоо огцом хөдлөх үед энийг мэдэрч ингэж хийх хэрэгтэй байсан баг л та. Гэтэл бол тэр нь дахиад нөгөө бодлогын төрөгдлөөс болоод хийж чаддаг. Зөндөө олон амлалтууд явсан, оюу толгойн тухай жил гарan бид нар ярьлаа. 4 тэрбум доллар банкуд олох гээд бэлдсэн байна хөө тэрийг нь авъя гэж ярьсан. Чингис бондыг одоо ингээ жил болгон нэмж явсаар байгаад 5 тэрбум болтол нь одоо улсын хурлаас баталсан тэр төвшөнд нь хүртэл бид нар гаргана гэж ярьсан. За одоо өөр бусад одоо төмөр замаа барьчин валютын урсгал одоо улам ихсэн гэж ярьсан. Энэ бүхэн одоо худлаа амлалтууд, худлаа хүлээлтүүд чинь яг хувийн сектор бизнес хийж байгаа хүнд бол данд байнгын ихтгэл найдвар төрүүлж идэг. Өөрөөр хэлбэл тэд нар бизнесээ урчилж одоо тооцоолох боломж нь байхгүй байхгүй. Тэгэхээр зэрэг бид нар 12 онд бол үндсэндээ сонгуулийн өмнө бүх уул уурхай хөдөө орон нутагт үйл ажиллагаа, барилгын сектор бүгд зогссон. Нэлээд удаа ширч ирсэн. Тэгээ 12 онд бол маш хүнд одоо жил эдийн засгийн жил болох нэ гэдэг бид нар хүлээлттэй байсан боловч нөгөө олон сонгуулийн амлалт. Тэгээд оны төгсгөл рүү Чингис бонд гинт Монгол улс 1.5 тэрбум доллар олон улсын захаас босгоод ирсэн. Энэ бүхэн чи эргээд нөгөө бизнесүүд өөрсдөө үйл ажиллагааг хумаад зах зээлийн нөхцөл байдал тааруулаад менежмент хийжсэн юм дахиад ингээд сэргээгээд боснуулаад тэгээ 13 он бол тэр чигээрээ буцаад эдийн засгийн бүүн боллоо шүү. Тэгээд одоо бол эсэргээрээ дахиад бодит төрсөн дээрээ буух ийм л нөгөө савлгаануудыг бий бас энэ бол ерийн галвын үед дэлхий дээр амьдарч байсан өлөг гөрвлүүдийг өнөө үед дахин бүтээсэн талаар өгүүлэх уран зөгнөлт бүтээл. 70 сая жилийн өмнө устж үгүй болсон өлөг гөрвлийг биоинженерийн компанийн үүсгэн байгуулагч Тэрбумтон Джон Хаммонд колони аргаар дахин бүтээжээ. Өлөг гөрвлийг харсан хинч тэдний амьдарч байсан ерийн галвт очихгүй гэж бодмоор. Түүхэнд тэмдэглэгдэх үйл бүтээснээр Джон Хаммонд нэг талаар бахархдагч нөгөө талаар айдаг. Өлөг гөрвөл өнөө үед хүн төрлөختөнтэй зэрэгцэн орших боломжтой юм. Jurassic Park киноны 1-р анги 1993 онд дэлгэцнээ гарч 1 тэрбум долларын ашиг олсон бол үргэлжлэл 2-р анги нь 1997 онд The Lost World Jurassic Park нэртэйгээр харин 3-р анги нь 2001 онд Jurassic Park 3 нэртэйгээр бүтээгдэжээ. Тус киноны 4-р анги Jurassic World-ыг 2015 онд бүтээхээр төлөвлөжээ. Universal кино компани бүтээл Jurassic Park киноны 3-р ангийг Univision-ийн Hollywood сангаас Монгол орчуулгатай үзээрэй. Univision-ийн Монгол кино HD төслийн хүрээнд Алтан өргөө киног үзэгчдийн хүртэл болгоход бэлэн боллоо. Алтан өргөө кино нь Монголын анхны өнгөт кино бөгөөд 1961 онд Монгол болон Герман улсууд хамтран бүтээжээ. Кино зохиолыг Монгол ардын үлгэр домгоос санаа аван Монгол улсын төрийн шагналд ардын уран зохиолч Сэнгийн нэрлэн Германы зохиолч Курт Вортфельднер хамтран бичжээ. Найруулагчаар Монгол улсын урлагийн гай үзтгэлтэн Равжагийн Дорж болон Германы найруулагч Готфрид Кольцнер ажиллажээ. Монголчуудын соёл, амьдралын хэв маяг, нүүдэлчин ах уй, байгаль дэлхийг хайрлах үзлийг үлгэр домгийн өнгө аястайгаар энэхүү кинонд үзүүлсэн юм. Явъя. Тэгэхгүй бол манай аав улсын хаан уурдаж ястан дэлхий болж хувирын шүү. Манай аав уурахаараа дандаа тэгдэг юм. Миний аав ууралж байна. Чимээгүй бай. Та битгий уурал. Би дахин загас болж гадуу хий нэмий тэнхэн болий. Тус киноны дүр Пагуу өвгөнд төрийн шагналд ардын жүжигчин Цагааны цэг, Мэргэн ардад Жамбын хөвсөн жамц, Том хүү Ёровт Сүрэнгийн Сүхбаатар, Дунд хүү Ямбод Гомжавын цэг мэд
баг хуус өмбөд зоригноор тогложээ. Цагааны цэгмэд гуайг Сүхбаатар киноны Сүйшүжан, Сэрэлт киноны Даш, Цогтойж киноны Цогтхунтайж зэрэг тайлбарласнаа бүтээсэн олон дүрээр нь үзэгчид хандах байна. Алтан өргөө кино үзэгчдийн сэтгэлд тодхон үлдэхэд хамгийн их нөлөөсөн зүйл бол тус киноны хөгжим билээ. Киноны хөгжмийг төрийн хошоо шагналд хөгжмийн зохиолч Лувсан Жамбын Мөрдорж бичсэн. Хөгжмийн зохиолч Мөрдоржийг Монгол улсын төрийн дуулын аяг хамтран бичсэн гэдгээр нь сайн мэднэ. Монгол кино HD төслийн хүрээнд шинжилэн хөрвүүлсэн Алтан өргөө уран сайхны киног Univision-ы видео сангаас HD форматаар хүлээн авч үзээрэй. Petty Officer Shane. Can you say it? Mr. Patton, please. Come on. Been around the world twice. Talked to everyone once. There ain't nothing I can't do. No sky too high, no sea too rough. Learned a lot of lessons in my life. Never shoot a large caliber man with a small caliber bullet. Anything in life worth doing is worth overdoing. Moderation's for cowards. I'm a lover. I'm a fighter. I'm a UDT Navy SEAL diver. Listen up. Red Wings a go. Bad guy. Senior Taliban commander. Shaw killed 20 Marines last week. 20. Going in with a 4-man team. Axelson, myself, Dietz, Marcus. TV. That's a lot more than 10 guys. That's an army. This op is compromised. This is Spartan 01. Radio check. Danny, you radio working? The way I see it, we got two options. One, we let them go, roll the dice. Second that they run down there, we got 200 on our backs. Two, we terminate the compromise. We cannot do that. I don't care. I care about you. I care about you. I care about you. Not killing kids, not feeling it. This is not a vote. We're gonna cut them loose, and we're going home. Roger that, sir. Roger. You see this? We're fixing to get into a pretty good gunfight. There's a storm inside of us. A drive. To push yourself further than anyone could think possible. You can die for your country, I'm gonna live for mine. See?